Монгол улсаас гэрийнхээ 5 дахь орчин нөхцлөөс гар утсаараа мөнгө олж болох Google Play Store дээр 4.6 одны үнэлгээтэй 8,000 хүн review бичсэн гар утасны мөнгө олдог аппликейшн дээр апдейт хийн. Энэ YouTube сувг дээр Монгол улсаас интернетээр мөнгө олох арга замуудын талаар контент тавигддаг. Монгол улсаас интернетээр мөнгө олох арга замуудыг мэдхийг хүсэх юм бол миний YouTube сувгийг subscribe хийгээд bell icon дээр нь аалгээд дараад өгөөрэй. Тэгснээр дараачийн интернетээр мөнгө олох бичлэгнүүдийг цаг тухайд нь үзэх боломжтой. Гар утасны мөнгө олдог апын 2 дахь апдейтэд тавтамаар л тэгэхээр энэ бол гар утаснаас мөнгө олдог аппликейшн. Энэ аппликейшны тухай би маш сайн судалгаа хийсэн. Тэгэхээр өнөөдөр би та бүхэнд дэлгэрэнгүй мэдээлэл хүргэнэ. За хамгийн эхлээд хэдүүлээ энэ аппликейшны гол зориулалтыг энэ аппликейшны гол зорилгоноос нь эхлэе. За энэ аппликейшн ямар шигтэй аппликейшн вэ гэхээр хүмүүс BNB chain дээр, Solana chain дээр шинэ coin гаргасныхаа дараагаар энэ аппликейшнаар дамжуулж өөрсдийнхөө coin-ыг олон хүмүүст мэдүүлэх зорилготой байна лээ. За энэ чинь харагдж байгаа Aave, Shib, SCT, Pura, Pet, Rag. За эдгээр coin-ууд бол BNB chain эсвэл Solana chain дээр хөв хүмүүсийн гаргасан coin-ууд. Тэгэхээр тэдгээр хөв хүмүүс нь энэ аппликейшнд мөнгө төлөөд өөрсдийнхөө coin-уудыг сурталчилж гэнэ гэсэн үг. Тэгснээр тухайн хүмүүст нь ямар ашигтай юм бэ гэхээр ердөөсөө ганц ашигтай зүйл нь энэ аппликейшнийг хэрэглэгчид нь энэ coin-ыг тухайн мэдэж авна. Тэгээд эдгээр coin-ууд нь энэ аппликейшн дээр өсөлттэй байх юм бол энэ аппликейшнийг хэрэглэгчид нь яах нь Binance руу ороод худалдаад авна гэсэн үг байхгүй. Ерөнхийдөө бол олон хүмүүс таниулах, тэгээ олон хүмүүс энэ coin-ы тухай мэдж байна гэдэг чинь энэ coin-ыг хэнийг худалдаж авах боломж нь л ихсэж байна гэсэн үг. За тэгвэл эдгээр coin-уудыг бид нар бас олборлож болно. Эдгээр coin-уудыг олборлсноор биднэрт ямар ашигтай юм? Энэ аппликейшний хэрэглэгчид нь ямар ашигтай? Тэр тухай одоо ярилцъя. За тэгэхээр эдгээр coin-уудыг та нар олборлсныхоо дараагаар CP оноо болгож авна. Одоогийн байдлаар би энэ Baachir гэдэг энэ coin-оос 2756-г олборлсон байна. Тэгээд энэ ч тэг 148% минтэд гэж харагдаж байна. За энэ хувь нь тэг 148-аас явсаар байгаа 100% дээр очих юм бол өөрт байгаа бүх Baachir coin-оо би CP оноогоор сольж авна. За тэгээд CP оноо нь ямар учиртай юм бэ гэхээр ирээдүйд энэ аппликейшн дээр ямар нэг airdrop болох юм бол эсвэл ямар нэг шинэ coin гарах юм бол тухайн coin-оос нь тухайн airdrop-оос нь миний авах шагналын хэмжээг тодорхойлно. Нэгэсэндээ их хэмжээний CP оноотой байх тусмаа ирээдүйд болох airdrop-оос нь их хэмжээний шагнал авна гэсэн үг юм байна лээ. За тэрнээс гадна энэ аппликейшн дотор одоогийн байдлаар зах зээл дээр гараагүй нэг coin-ыг бас олборлож болно. Тэр нь болохоор энэ TIG chain coin TCC. Одоогийн байдлаар би 153 TCC coin олборлсон байна. Тэгээ миний бодлоор ирээдүйд энэ TCC coin Binance дээр гарна. Тэгээ Binance дээр гарах үед нь хэр хэмжээний TCC coin олборлсон тэр хэмжээгээр ерөнхийдөө бол Binance-ийн аккаунт нь та нар TCC coin авах уу гэж таамаглаж байна. Тэгээд энэ аппликейшн дөнгөж шинээр эхэлж байгаа. Одоогийн байдлаар хизээ airdrop болох юм. Хизээ энэ airdrop энэ аппликейшны coin Binance дээр гарах юм. Тэр тухай мэдээлэл одоогийн байдлаар байхгүй байгаа. Юу гэсэн үг вэ гэхээр бид нар маш азтай энэ аппликейшн дээр хамгийн эрт орж байгаа хүмүүсийн нэг нь болж байна гэсэн. Ерөнхийдөө бол иймэрхүү аппликейшнууд дээр эрт орох тусам их хэмжээний ашиг олох магадлал өндөр. Нэгэсэндээ хамгийн ихэнд орсон хүмүүс нь л их хэмжээний ашиг олдог голцоо. За тэгэхээр нэг иймэрхүү бүтцтэй, ийм учиртай аппликейшн гэдгийг та нар ойлгоод авлаа. Тэгээд би та нарт нэрээ нэг зөвлөгөө өгөхөд та нар өдөр болгон энэ
энэ home дээр дараад энэ mining дээр дараад өдөр болгон эдгээр coin-удаас 3-ыг нь олборлож болно. Өдөр болгон биш. Sorry. Уучлаарай. 8 цаг тутамд эдгээр coin-удаас 3-ыг нь олборлож болно. Тэгвэл сонголтоо зөв хийх хэрэгтэй. Миний хувьд бол хамгийн дээр байгаа топ coin-удаас нь олборлоод байвал зүгээр гэж санагдаж байгаа. Яагаад вэ гэхээр эдгээр топ coin-уудыг нь ерөөхдөө бол илүү олон хүмүүс олборлно. Илүү олон хүмүүс олборлох тусам энэ минт хувь нь хурдан өснө. Тэгэхээр ерөөхдөө бол эдгээр топ coin-уудыг олборсноор хурдан CP-оноо болгож авна гэж бодож байна. Бүр доор байгаа энэ сургаггүй coin-уудыг олборлох юм бол энэ минт хувь нь 100% та болох гэж нэлээд удах байх. Тэрийг бас анхаараарай. За тэгээд энэ аппликейшн дээр та нар бас хүн өрөөд ашиг олж болно. Одоо хүн өрснээр ямар ашигт ач тустай вэ? Тэрийг ярилцъя. За хүн өрхөнд бол доор оргичаа 5 кнопны ихнийх буюу home дээр дарна. Энд чи referral гэсэн кноп харагдаж байна. Referral дээр нь дарна. За одоогийн байдлаар бол би 87 хүн өрсөн байна. Миний энэ өрсөн 87 хүнээс нэг нь 2 хүн өрсөн байна. За тэгээд эдгээр өрсөн хүмүүс чинь олборлолт хийх үед олбордсон coin-ийнх нь тодорхой хувийг чи ашиг болгож авна. Гэхдээ нөгөө хүнээс нь хасагдана гэсэн үг бол биш. Өрсөн хүнийхээ нийт олбордсон coin-ийнх нь тодорхой хувьтай тэнцэх хэмжээний coin-ыг чи ашиг болгож авна гэсэн үг байхгүй. За одоо чинь энэ дандаараа 010122-оос 2 live coin орж ирсэн байна, 2 GL coin орж ирсэн байна, 2 SCT coin орж ирсэн байна. Тэгэхээр guys ямар ч хамаагүй coin олборлоод хэрэггүй шүү. Миний бодлоор ихэнх хүмүүс ямар coin олборлож чинь те тэрийг л олборлол зүгээр ягаад гэхээр мин төв нь хурдан 100% дээр очино. Хурдан 100% дээр очих юм та нар хурдан CP-оноо олгож авна. Тэгээд хүн өрхөл аяга амархан. Би одоо яг юу хийж чинь те би юу ярьж чинь та нар өдөөс миний хийж байгааг хийн гэсэн үг байхгүй. Энэ аппликейшны тухай мэдээлэл хүргэл та нар энэ аппликейшнийг орохыг хүсэх юм бол миний хүн өрдөг линкээр ороорой. Тэгэл болоо. За тэгээ одоо хэдүүлээ дүгнэлт хий. За ерөнхийдөө бол энэ аппликейшн дээр өнөө маргааштай мөнгө олно гэж бодлоо. Энэ аппликейшн урт удаах хугацаанд ашиг олох зүйл гэж ойлгосон. Миний бодлоор одоо 6 сарын 1 гэхэд airdrop-ын зарлагдах болов уу гэж бодож байна. Ерөнхийдөө хүмүүс тэгж ярьж ийн лээ. 6 сарын 1-нд энэ аппликейшн дээр хизээ airdrop-ын зарлагдахын, хизээ coin гахын тэр тухай мэдээллүүд бол зарлагдана гэж ярьж байсан. Тэгэхээр юу ч гэсэн хэдүүлээ 6 сарын 1-нд юу болохыг харъя. Тэгээд 6 сарын 1 хүртэл идэвхтэй CP-оноо цуглуулад идэвхтэй TC coin-о цуглуулад ингэж ойлгосон. Ерөнхийдөө бол надад энэ аппликейшны тухай хэд хэдэн сайн дүгнэлтүүд бол байгаа. Энэ аппликейшны таалагдж байгаа хэд хэдэн зүйлүүд бол байгаа. Одоо тэр тухай танд дөөрдөө хамгийн эхлээд энэ аппликейшнийг амжилтанд хүрнэ гэдэг дээр идэвхж байгаа хамгийн ихний шалтгаан бол энэ аппликейшн Google Play Store дээр маш олон reviewтэй, маш олон хэрэглэгчтэй 4.1 одны үнэлгээтэй. Хэрвээ энэ аппликейшн дээр ямар нэг болж бүтэхгүй юм байсан бол Google Play Store дээр тавигдахгүй байх байсан бол гэж бодож байна. Google Play Store-ны чинь шалгуур нь асар өндөр. За тэрнээс гадна энэ аппликейшн дээр энэ аппликейшн нь яаж ашиг олдгийг тэр нь тодорхой. Шинээр coin гаргасан хүмүүс өөрсдийнхөө coin-ыг сурталж чадахын тулд энэ аппликейшн мөнгө төлдөг. Тэгээд тэр төлсөн мөнгөхийн тодорхой хувийг бид нэр авна. Тэгэхээр ерөнхийдөө бол ойлгомжтой. Бүтцэн нь бол ойлгомжтой. Шилэн. За ийм хоёр шалтгаанаар ерөнхийдөө бол энэ аппликейшнд би итгэж байна. Одоо энэ аппликейшн бол нэлээд viral болж байгаа. Тэгээд та нар энэ аппликейшны тухай анх удаа сонсож байгаа бол одоо энэ аппликейшн руу яаж элсэж орохыг хэлээд өгье. За яг энэ үзэж байгаа бичлэгийн чинь дор more гэдэг нэг жижигхэн кноп байгаа. More дээр нь ингээд арах юм бол бичлэгний description гараад ирнэ.
За тэгээ энэ ч би энэ аппликейшны тухай хийсэн эхний бичлэгнийхаа линкийг оруулсан байгаа. Хэрхэн хэлсэж орохыг энэ бичлэгнээс үзээрэй гэсний доотлолт нь. Тэгээ та нар энэ бичлэгийг үзээд ерөнхийдөө бол намайг дагаж чигээд энэ аппликейшн руу үлсээд орчин. Тэрнээс гадна энэ ч би Telegram чаналынхаа линкийг оруулсан байгаа. Энэ аппликейшн дээр хизээ airdrop зарлахдахын хизээ шинэ coin гарахын тэр тухай мэдээллийг миний YouTube суваг дээрээс биш Telegram сувгаас та нар эхэлж мэднэ. Тэгэхээр ерөнхийдөө бол Telegram суваг руу ороорой. За тэрнээс гадна одоо чинь та нар иймэрхүү аппликейшнаар амьдралд хүрэлцгүйс мөнгө олохын тулд зөвхөн ганцхан ийм аппликейшн дээр биш олон аппликейшн дээр ажиллах шаардлагатай байх миний бодлоор. Тэгэхээр ерөнхийдөө бол нэлээд ажиллагаатай. Энэтэй адилхан өөр нэг 10-20 аппликейшн ажиллуулж ийж ерөнхийдөө бол сар дэжгүй мөнгө олох байх. Та нар тэхгүйгээр зүгээр шууд крипто арилжаанаас их хэмжээний мөнгө олох боломжтой. За тэр тухай би бас бичлэг хийгээд энэ description дээр оруулсан байгаа. Монгол улсаас интернетээр мөнгө олох миний шилдэг аргыг мэдхийг хүсвэл энэ бичлэгийг үзээрэй гэдэг. Тэгэхээр энэ бичлэгийг үзээрэй. Хэрвээ янз бүрийн олон аппликейшн дээр зэрэг ажиллахыг хүсэхгүй байх юм бол хэрвээ шууд их хэмжээний мөнгө олох сонирхолтой байх юм бол энэ бичлэгийг үзээрэй. За тэгээд guys, энэ цувралыг цаашаа ерөнхийдөө бол үргэлжлүүлээд явна. 7 хоногийн 3 дахьд хагасаа өдөр тогтмол бичлэг тавигдана. Энэ цуврал дээр зөвхөн энэ аппликейшны тухай биш, өөр мөнгө олдог аппликейшнуудыг судалж байгаа. Өөр шинээр мөнгө олох янз бүрийн аппликейшнуудын тухай контент тавигдана. Дараачихаа бичлэгээр уулзъя. Надад цаг зав зарцуулсанд баярлалаа. Peace.